Өнөөдөр ингээ хичээл нь орсон чинь ямар байна? Гоё юм. Юу нь гоё санагдчих вэ? Удаан хичээлтэй болдог болохоор гоё. Ингээ өглөө хичээлдээ ирэхдээ хурдан сургууль дээр очих юмсан гэж бодсон уу? Бодсон. Яагаад тэгж бодсон билээ? Удаан уулзаагүй. Гоё. Юу нь гоё санагдчих? Ангийнхантайгаа уулзаад. За, саяны хэд хоног гэртээ юу хийсэн бэ? Гэрийн даалгавраа хийсэн. За, сая яагаад ер нь хичээлдээ яваагүй билээ мэдэж байна уу чи? Мэдэж байна, ажил хайсан. Аа, яагаад ажил хайсан юм бол? Хэн ажил? Нөө нэг багш нөө нэг цалингаа нэмүүлэхэд ажил хайсан. Математик, монгол хэл хийсэн. Хүрдээ цээжилсэн үү? Цээжилсэн. Багш нар ажил хайсан. Тэгээд өнөөдөр хичээл орж байгаад маш их баярлаж байна. Юу нь гоё вэ хичээл нь? Найзуудтайгаа уулзаа, багштайгаа уулзаад, тэгээд бас математик, монгол хэлээ дахиад сэргээгээд аймар гоё.